нэг том одоо буруу хэлмэл ойлголт байгаа нь яг таны төрөний хэлдэг гендерийн тэгшрэхэн асуудал гэдэг бол зөвхөн эмэгтэйчүүдийн асуудал гэж нийтэр буруу ойлгодог. Ялангуяа эрэгтэйчүүд бол гендер гэдэг үгний ар талд ерөөс эмэгтэйчүүдийн асуудал байна гэж ойлгодог. Тэгэхээр энэ бол хамгийн буруу ойлголт. Зөв ойлголт нь юу вэ гэхээр гендерийн тэгшрэхэн асуудал гэдэг бол бүх хүн хамаатай асуудал. Эрэгтэй хүмүүсийн асуудал байгаа. Эмэгтэй хүмүүсийн асуудал байгаа. За одоо дэлхийд дээр одоо бараг албан ёсоор 7-8 янзын хүс бүртгэгдэж эхэлж байна. За тэгэхээр энэ бүх хүсний хүмүүсийн асуудал гэсэн үг. За ялангуяа Монголд бол энэ буруу хэвшмэл ойлголт буюу гендерийн одоо ойлголтын ард талд зөвхөн эмэгтэйчүүдийн асуудал байдаг гэдэг энэ ойлголт бол түгээмэл ихэнхэн тэгж ойлгож байгаа. Тэгэхээр энэ буруу ойлголтыг бол нийт төрөнд засах хэрэгтэй. Хамгийн чухал асуудал бол энэ байна. Гендер гэдэг үгний ард талд бүх хүний одоо бүх хүсний хүний эрхийн асуудал байгаа гэдэг нэгдүгээр ойлгох хэрэгтэй.